За хэдэн диск вэ? 3 диск. За нэг диск. Нэг диск. Өөрөөр хэлбэл ингэж нэг диск шүү. Нэг диск. За тэгвэл дискний тоо нэг бай. Ноос ба. Ноос нэг. Тэ өөрөөр хоёр дискэд холбсон энгийн ноос байхдаг гэсэн. Тэ? За тулгуур шиг. 3 4 5 6 За тэгэхээр чилэний зэрэг маань одоо яах вэ? 3-ыг бүрчин 1 тэ хасх нь 2-ыг бүрчин 1 хасх нь 6. За тэгсэн чи энд яаж вэ? 3. Илүү холбоотой тоо 3 байна. Өөрөөр чилэний зэрэг тэг биш. Хасх 3 болчихлоо шүү дээ тэ. Хасх 3 гарна гэдэг маань өөрөөр нэг байх ёстой шүү. Чилэний зэрэг мэн. Статик хувь, тодорхой геометри хувь үлээ өсгөх гэдэг байна. Тэ? Гэхдээ энэ бол үлээ өсгөх нөхцөлийг хангаж байна. Гэхдээ илүү холбоо. Өөрөөр хэлбэл 3 илүү холбоо. Гэхдээ 3 илүү холбоостой байна гэдэг нь статик хувь тодорхой бус гэж болчихдог байхгүй юу? Статик хувь тодорхой бус. За, тийм учраас бид нар одоо энэ статик тодорхой бус үргэлж дамнуу. Үргэлж дамнуу, тасалбарлахгүй дамнуураас нугас тавих замаа яаг юм. Статик тодорхой олон статик дамнуурыг гаргаж авах хэрэгтэй. Тэгвэл тхийн тулд бид нар яаг гэсэн? 3 нугас тавих юм. За, 3 нугас тавьж статик тодорхой дамнуурыг гаргаж авахын тулд яаг гэж байна? За, юу гэж юм хэлэх вэ? Алсас бүрт 2-оос 3 нугас байдаг За тэгвэл хэрэг бид одоо энэ үг чинь за энэ бол гацаагүй байх ёстой тийм ээ гацаагүй байх ёстой за тэгэхээр энэ асуулт дээр бид нар яг хоёр нугас тавьж болох юм тийм ээ ингэж байна хэрвээ ингээд хоёр нугас тавьчихсан бол нугасгүй дамнуртай яах вэ ээлжлэх ёстой тийм ч аа хоёр нугастай асуулт нугасгүй асуултаа ээлжлэх ёстой За тийм учраас бид нэг одоо яг дахиад нэг нугасыг энд тавьчихсан. За энэ хийх бол бидний юу зүг болно аа гэсэн. Тэ мэ? За одоо статик тодорхойлсон зэрэгэ тодорхой, чилэний зэрэгэ тодорхойлох юм зү. Чилэний зэрэг. За одоо бидний диск хийх болсон. Бидний диск тоосон ба. Дөрөв диск. За 1 2 3 4 тийм ээ за дискний том төр нугас нь 3 бид 3 нугас тавьсан тийм ээ за тэгээд тулгуурын шилэн одоо хийх ба 6 хийе тийм ээ за тэгэхээр одоо чиний зэрэг нь яг 3-ыг үлчин 4 2-ыг үлчин 3 хасан 6 тийм ээ тэгэхээр статик тодорхой яг метрөөр үлчин үлчилж байгаа За ошо яд гэсэн. Нугасыг байгуулахын тулд нэг асуулт нэг нугас тавьж байна. Тэ? Нэг асуулт тавьж байна. Нэг нугас тавьж байна. Ингэж байна. Ингэж байна. Тэ? За ийм зарчмаар яах вэ? Зөв статик тодорхой геометрийн жишээ үзэх хэрэгтэй. Хэрвээ 20 нугастай асуулт дараалан байлчвал болох болж шүү дээ. Тэгээ энэ дөрөв тухайн шигдгүй нугас гараад. Дамнуу. За. За одоо бид нар яах вэ? Статик тодорхой олон алсталтаа нугас нь дамнуураа гаргаад авсан учраас бид нар яах вэ? Нугасаар нь салгаад давхрын бүтэцийг байгуулах хэрэгтэй тийм ээ. За жишээлбэл энэ дамнуур. За энэ дамнуудаар бид нэж юм. Нугасуудыг байрлуулад за тэгээд статик тодорхой олсолтой дамнуур гаргачихсан. За давхрын бүдүүчийг байрлуулахын тулд бид яадаг гэсэн нугасаар салгаад салангад дамнуур болгож хуваадаг гэсэн шүү дээ. За тэгээд дамнууд хуваахдаа жишээлбэл одоо энэ нугасаар салгаад харъя. Тэ? Ингээ хатлаа. Тэгвэл Орон дөрөв үүсэлтэй.
Тийм болоод ихтер энэ юу болох вэ? Ноо гол гол таамаглал тий. За тэгээ энийг салгаад ингээ хатлаа. Нэг ч тухураа нусах. Тий. За тийм учраас чил багхгүй учраас энэ бол тусталтаа хамаарах юм шиг. Тусталтаа хамаарах. За ингээд энэ хоёрыг харлаа. Гомбори хоёр шигтэй. Тэгтэр энэ яг нөхцөл гол данлог хоёр. Тий. За энэс ийшээ хадлаа тутгуурын нэг шилдэгтэй. Туслах данлог хоёр. Гээд ингээд гол болон туслах данлог бат гэсэн тий. За тэгээд давхрын бүдүвчийг дурахтаа яхасан. Туслах данлог нөр яхасан. Гол данлог хамгийн доошийн түвшинд. Тий. За түүний дээр шүү туслах данлог удаа. Гол дамнуур нь юу байх юм шиг вэ? Хамгийн сүүл дах байсан биш үү? Тэгээ гол дамнуур яг зөв энэ тохиолдолд бол тусгай дамнуур нэгийг бодсон байхад гол дамнуурыг бодож болно л та. Яг л нөгөө тусгай дамнуур хоёрын чадал гол дамнуурдаа үржилт нөлөөлөхгүй гэсэн. За, нугасаа салгал үүсэхгүй тулгуурын ганц шилбэтэй эсвэл огт шилбэгүй элементийг тусгай дамнуур гинэ. Сайн тий. За гол болон туслах дамнуудын хоорондын нугасыг эквивалент хоёр налуу шилбээр сольж гол дамнуур дээр туслах дамнуурыг байрлуулж давхрын бүдүүчийг байгуулж. За энийг яг тэмдэглэж авахгүй сонсоод үүрэх юм уу? Үзүүлж авах шиг байна.